Тагтан дээр Монгол мөрөөдөл, Монгол мөрөөдөл. Хэмэл оюун ухааны хөгжил аж үйлдвэрлэлийн дөрөв дэх хувьсгал ковидд сардахлын нөлөөгөөр өнөөгийн дэлхий маш хурдцтайгаар өөрчлөгдөж байна. Өөрчлөлт хувьслыг дагаад манлайлах ур чадварын үүрэг нөлөөч гэсэн нэмэгдлээ. Монгол улс энэ өөрчлөлт хувьсалтай зэрэгцэн хөгжиж баян улс болох уу эсвэл ядуу орнуудын араас орох уу гэдгээ шийдвэрлэх түүхэн зааг дээр зогсож байна. Харвардд суралцж байхдаа яагаад зарим улс хөгжөөд манай улс хөгжихгүй байна вэ гэж өөрөөсөө асууж, учрыг нь олж мэдхийг зорьсон бөгөөд энэ номоор тэрхүү асуултанд хариулахыг эрмэлсэн юм. Бид хэрхэн язгуур хэл соёл иргэншлээ даяарчлалын салхинд хийсгчгэлгүй дэлхийн хөгжилдөө хөл нийлүүлэн алхах вэ? Энэ ном бол нэг талаас хөгжлийн гарц хайсан эрэл бөгөөд нөгөө талаас Монгол улсад нүүрлээд байгаа манлайлалын сорилтыг тодорхойлж гарцаа гаргалгааг томьёолохыг зорьсон бүтээл юм. Хөгжил гэдэг өөрөө мэдээж олон хувьсагчтай тэгшитгэл боловч тэдгээрээс сонгож баялаг, манлайлал, эдийн засгийн өрсөлдөх чадвар гэсэн 3 сэдвийн хүрээнд хөгжлийн тухай өөр юм бодлоо бичлээ.